бол Монголдоо нэг тийм нэртэй том тамирчин болох мөрөөдөл. Монгол улсынхаа нэрийг гаргаж сайн тамирчин болох нь л зорилго. Энэ спортоор илүү их амжилт гаргаж Олимпиад явах зорилготой. Хараагчдын дэлхийн аврахт ер нь амар амжилттай орохыг зорж байгаа. 2016 оны Олимпиад нэг медаль авах гэж үзсэн дээ. Монгол улсад өнөөдөр 100 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд амьдарч байна. Тэгээ эдгээр иргэдийг дэмжих, нийгэмшүүлэх чиглэлийн үйл ажиллагаа төр засгаас нэлээд олон бодлогын шинжтэй ажлууд явагдаж байгаа мэт боловч бас амьдрал дээр тэр бүгд нь бас тусч хэрэгжиж байгаа нь бол төдийлөн тийм их амжилттай байж чадахгүй байгаа. Монголд одоо нийтдээ 108 мянган хөгжлийн бэрхшээлтэй хүн байдаг. Тэрнээс бол 32 мянган нь бол хүүхэд залуучууд, хүүхдүүд байдаг. Ямар нэгэн хэмжээгээр хүний тусламж дэмжих шаардлагатай ийм хүмүүс бол гэрээсээ гарч чадахгүй, аливаа үйл ажиллагаанд оролцож чадахгүй орхигддаг. Одоогоор бол нэг 11 мянган хараагүй нүдний одоо харааны бэрхшээлтэй хүмүүс байна гэж Монголд одоогоор тийм хүмүүс хараагуйчуудын үндэсний холбоо байгуулдаг гэж тооцоолж гаргасан байсан. Манайсан 2014 оны 5 сараас эхлэн олон нийтэд чиглэсэн спортын нөлөөллийн арга хэмжээг бол зохион байгуулж эхэлсэн байдаг. Бүх нийтийг спортод хамруулах замаар хөгжлийн бэрхшээлтэй хүн бүрийг хөгжүүлж, өөртөө их итгэлийг дээшлүүлэх, за тэгээ амьдралын чанарыг сайжруулахад чиглэсэн ийм ажлуудыг дэмжин ажилладаг байгаа. Спорт бол юу гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг бас нийгэмшүүлэх, нийгмийн амьдралд татан оролцуулахад бол юу гэхээр нэг одоо хүчтэй арга хэрэгсэл бол мөн гэж бид хардаг. Зорилго маань гэвэл одоо Монголд байгаа мянган нуруу нухс эвдэлтэй хүмүүсийн төлөөлөл болж бас нэг тэрийн зэрэгтэй өнгөж спортоор хичээлж ингэж явдаг юм байна гэж харуулахыг бас зорж спортоор хичээлдэг байгаа. Спортоор залуучуудыг нийгэмд гаргаж ирж болно. Нийгэмтэй танилцуулж болно. Дахин залуучуудыг амьдруулж болно бас. Төрүүлж амжилтанд хүрснийгаа дагаж удаа гарч ирдэг тийм зөвхөн Монголд ч биш л та ер нь дэлхийн нийтийн тийм үзэл бодол ерөнхийдөө нэг иймэрхүү байдаг те. Энэ спортоор хичээснээр бол хөгжлийн бэрхшээлтэй пара хүн бол маш том зорилго мөрөөдөлтэй өөртөө итгэлтэй болно. Монголын нөхцөлд бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн спорт хөгжихэд бол нэлээд хүндрэлтэй байгаа л да. Одоогийн байдлаар Гол нь тохиолдог бэрхшээл нь бол зардал мөнгөний асуудал, байр, унаа хоолны зардал ийм асуудлуудаа шийдэж чадаагүйгээс авиачлаг одоо спортын амжилт гаргахын хүүхдүүд хоцрогдоод байдаг тийм талтай. Бүтэн жил зарим нь 4 жил хичээлчээд энэ спортоор айгүй гоё өндөр одоо чадвартай болчиход ингээ улсын аваргад орох гэхэд энэ үхэнд авчираад өгчих одоо туслах хүн байхгүй. Замын зардал гэх хүндрэл нь тэрл байдаг та. Монголд бол яг гүйлтийн тийм талбай гэх юм ер нь жоох хэцүү шүү дээ. зам дагааг өгөхээр машинд ярьчих гэж байгаа хэцүү үү. Итгэл найдвар ба боломж бүх нийтийн хандивын гүйлтийг 2015 оны 3 дугаар сард Америк нэгдсэн улсад хийхээр төлөвлөн ажиллаж байна. Тэнд амьдарч байгаа Монгол иргэд түүнчлэн Монгол дээлтэй Америк нэгдсэн улсын иргэдийг хамруулж хөрөнгө осгох бол бидний хамгийн гол зорилго байгаа. Тэр мөнгөөр юу их юм бэ гэдэг бид нар хэд хэдэн үйл ажиллагааг нэрлэж байна. За хамгийн ихний томоохон үйл ажиллагаа бол спортын томоохон арга хэмжээнд одоо хөгжлийн бэрхшээлтэй ирээдүйтэй хүүхд залуучуудыг оролцоход дэмжлэг үзүүлэх байна. Би хичнээн одоо суугаач гисэн. Тэгээ хөгжим бэрхшээлтэй ч гэсэн бусдын адил одоо хөдөлмөрлөхийг хүсдэг. Нийгэмших, ажил хийх, өөрийн гэсэн бизнестэй болох, за түүгээрээ дамжуулан орлогын хүсээрээ нэмэгдүүлэх, ядаж хэрэгтэй байгаа, хэрэгцээтэй байгаа хоол хүнс болон ийм тариагаа худалдан авах, ийм боломжтой болгоход чиглэж байгаа. Хандивын гүйлтийн одоо аян маань бол дотроо 3 цуврал дэд үйл ажиллагаатай байгаа. Нэгдүгээрт нь бүх нийтийн гүйлтийг зохион байгуулах байгаа. Хоёрдугаарт нь бол зорилготой хэрхэн хүрэх вэ? Үүний тулд алхам алхмаар яаж үйл ажиллагаа төлөвлөж болох вэ? Ямар алхмуудыг төлөх вэ гэдэг тал дээр гүйлтэнд оролцсон хүмүүстэй лекц уншаамаа. 3 дахь үйл ажиллагаа маань
Монгол дахь entrepreneurship-ийн хөгжил их бас одоо бизнес эрхлэхээр зорж байгаа. Бизнесийг Монголд хэрхэн бизнес хийх вэ гэдэг талаар бас мэдээлэл ойлголт өгөх юм лекц явах юм байна. Тэгэхээр итгэл найдвар боломж гэсэн энэ аяныг өнүүлж байгаад үнэхээр баяртай. Одоо Монголд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асраа сууж байгаа эдгээр эмэгтэйчүүдийг дэмжих мөн санхүүгээр дэмжин гэдэг бол маш том гарцыг тэдэнд нээж өгч байгаа хэрэг болж байгаа. Одоо бол аажмаар тий бас гадаад дотоод сорч одоо юм үзсэн залуучдын хэмжил бодлоор ч юм уу энэ тэнд бол хийгдэх юм бол жилээс жил бол нэмэгдэж байна. Нийт ард түмэн хүмүүс ч гэсэн маш их гоё ойлгодог, тусалдаг болчихжээ. Энд бол би одоо маш их сэтгэл өндөр байгаа. Бид цаашдаа ч гэсэн энэ амжилтын хэлхээс ангаараа дамжуулаад үнээс ч илүү их ажлыг бол хийхээр төлөвлөж байгаа. Тэгээ Америкийн нэгдсэн улсад байх хугацаанд та бүхэнтэй энэ тухайгаа хуваалцаж цаашдаа энэ төслөө яг хэрхэн сайн хөгжүүлэх талаар бол нэлээд сайхан яриа өрнүүлнэ гэдэгт бол итгэлтэй байна. Бүх монголчуудаа хандаад та бүхэн бидний хүмүүлийн аяныг дэмжиж манай итгэл найдвар ба боломж гүйлтэнд заавал оролцоорой. Хэрэг та бичлэн оролцох боломжгүй бол бидний лекцэн дэрж болно. Бидний үйл ажиллагаанд шууд болон шууд бусаар хамтран ажиллах, хандив өгөх, зохион байгуулалтанд оролцох бүрэн боломжтой. Ингээд бүгдээрээ 2015 оны 3 сард уулзцгаая. Баярлалаа. Хөгжлийн бэрхшээлтэй залуучуудыг спортоор хичээллэлт нь дэмжиж өгөөрэй гэж та бүхнээсээ би хүсэж байна. Та бүхэн яг энэ аянд нэгдэрэй гэж уриалж байна. Бас биднийг дэмжиж байгаад баярлалаа. Дүүлнээс хөтөлбөртөд дэмжлэг үзүүлж байгаа бүх хүмүүст баярлалаа. Дүүлнээс хөтөлбөрийг санаачилсан амжилтын хэлхээс сандаа баярлалаа.